ээм бүүг төллүүлж байна. Улаан басхан. Зохиогч Идэр чулууны гэрэл чулуун. Номыг уншсан Уранбатын Мөнгөнцэцэг. Олон удаа тэвчиж цөөн удаа эрхэлсэн охид бүсгүүчүүдтэй. Орчлонд тэднийг нэгэн сэтгэлээр хайрлан инэрх хөвгүүд залуустаа зориулав. Хагцал бөгөөд учрал. Сэтгэл төлцсөн бичвэр. Тэртээ 1991 оны намрын дунд сард энгийн нэгэн айлын 3 дахь хүрн болон бяцхан охин мэндэлжээ. Хорвоод ирэхэд ихийн хайр хэдий их байвч царай зүсийг нь гайхаж хэсэг бодол хийлсэн гэдэг. Хевлид байхад нь ч голонгуй байсан нь учиртай. Их баригчийн харамсам алдаанаас үүдэлтэйгээр ууган охиных нь хөл хугарч зүрхэн зогсоод ам тэмцэн иргэн сэгсэн ч бүхий л насаараа саажилттай үлдэж. Удаахан мөн л охин үр. Өвчин завлантай үртэй залуу хосод хоол хүнс баг, гуравдахыг нь хэрхэн тижээх тодорхой төлөвлөгөө үгүй. Ийм л айл эргэлзээ дунд намайг үлгийтэн авсан. Усанд орох дурггүй. Гэр хороололт хэсэг өссөн хүүхэд гадаа тоглоно. Хөвгүүдтэй хөвчлэн нийлдэг, тоглоом нь тэвэг ундааны бөглөө чулуу шороо. Төрсөн өдрөөрөө хүүхэлдэй гэхээсээ илүү цэрэг танк ахуулах хүсэлтэй тийм нэг иршүүд ховживээс хол өхөн байсансан. Ямар сайндал улаан хазартай халууцтлаа тоглоод орж ирдэг болохоор улаан басхан сүүлдээ товчлоод уука хочтой болсон. Улаан басхан 10 жилдээ дажгүй онц сурлахтай. 5 жил дараалан ангийн даргаар сонгогдоод ангийнхаа 48-аас 53-ын хооронд хэлбэлзэх тоотой хүүхдүүдийн ариун цэвэр, хичээлийн бэлтгэл, сурлагад анхаарад болоод л байсан юм. Одоо бодоход гендерийн тэгш байдлыг хангах гэж хүртэл хичээдэг байж. Охтоо мөрн, хүүхдүүдтэй арай хатуу. Ангийн хүүхдүүд нь олон, охтоо ойр орхон шоглоод байсанд тэр бах. Заримдаа хитрүүлч гээд ааш цан ширүүн болохоор анзаарагдаад эцэг их маань санаа зовнон улсын сургуулаас шинхэн нэгдсэн хувийн сургууль руу шилжүүлэх ярэ гарч байсан үе. Хүзүүнд ямар нэг тэмдэг тавьсан мэт тамгалагдсан улаан мэнгнээс болж шоглуулна. Нуух гэхээр үсээ дээш шууж боох сургуулаас тавьсан шаардлага садаа болно. Гэрн шатсан байх, тэр үед хүзүүгээ түлсэн, эсвэл найз хүүгүүнээсээ авсан дурлалын тэмдэг байх зэргээр хүүхдийн цагаан сэтгэлд шарах үүсгэсэндээ. Ихийн сэтгэл өрөвдмөр. Хамгал сайн гэсэн өө дарагч, будаг шунх авч, халхалж өгөхөр оролдоно. Тод улаан өнгөн ямарч будагт тухайн үед бүрэн дарагддгүй л байсан юм. Заримдаа би боддог. Ийм минг байснаар даруу олж өссөн бах. Тэгээгүй бол өөртөө маш итгэлтэй сэхлүүн зантаа явахч байсан юм уу? Мэдхгүй штэ. Заяасан юм гээд арилгуулах гэж мис хүргээгүй л үдээ хүрлээ. Харин 2004 оны 9-р сарын 21-ний тэр өдөр хувь заяа өөрчлөгдсөн. Саажилттай ууган ихжээгээ жирийн өдрүүдэд арчилж, тордож, хооллож, айсан үедээ хажууд нь зүүрмэглэж, хамт хөгжим сонсож, баясдаг мөртлөө, тэрл өглөө хичээлдээ яарад мэдч мэдлгүй өрөөнийх нь хөшгийг нээж, нарны гэрэл оруулчаад гараа дотсон. Хичээл тарах үеэр гэртээ очиж болохгүйгээд авгах удаах ихчтэй минь хамт өөрийн гэрлүү авч явлаа. Үдшийн бүрий золгох үеэр ууган ихч тэнгэрт дэвшсэн тухай үгээ олж адан авгах хэлсэн. Хүүхэд учраас учрыг нь сайн тунгаагаагүй ч гунигтай байснаа сандаг. Гэрт ирэхэд лам ном уншсан бололтой. Шашин шүтлэг гээд гээгүүлээд байдаггүй атлаа алтан хайрцаг нээж гарсан тайллыг сонсоод анхудаа итгэсэн. Сэтгэл минь шалаар нэг тарж бутраад унах шиг тийм л мэдрэмж намайг бүрхэн авсан. Алтан хайрцгийн тайлал нь хон жилтэй хүний нүд рүү сүүлчин удаа ганц харах юмсан гэсэн хүсэл тэгээд тэнгэртээ дэвшиж. Хэдийн нээсэл би мянган бодолтой химээн ярддаг байсан бяцхан охин жинхнээсээ түмэн бодол тээж эхэлсэн. Жаргах үедээ шинэ улс оронтой танилцах бүрдээ
Сайн сайхан хүнтэй таарах болгондоо тэнгэрт буй ихжээгээ миний нүдээр давхар харж баярлан амьдарч байгаа гэж сэтгэн. Зовх үедээ ихчтэй үзүүлэхгүй юмсан. Удахгүй бүх зүйл сайхан болно. Гэгээлэг амьдарч чадна хэмээн өөрийгөө тайтгаруулж босхон. Дотроо дахин нэг ам тээж яваа мэдрэгддэг байсан. Итгэл үнэмшлийн минь хоосон дүр байсан ч байж мэднэ. Ямартайч, улаан басхан үүндээ гүн итгээд ихчийнхээ амийг тэн их хичээж амьдарсан. Хизээж хагцал үзээгүй хүн шиг аз жаргал, баяр баясал цацруулан, олон өвлийн цас, хаврын жавар, олонч зуны бороо, намрын навчсыг харлаа. Хүний сайнтай учирлаа, хүслийнхэн жигүүрийг дилэглээ. Адгийн муутайнч таарлаа, атаа хорсол тэлгүй урагшаллаа. Бидний гэр бүлд миний жаахан дүүб мэндэлж, баяр баясал ирсэн юм. Дүүгээ үсгийг харах зур хэсэгтэл тэнгэртгүй ихжээгээ санан гунигалах нь багассан байв. Элдв янзаар хувцлаж, үсийг нь хавчаараар чимж, эрхтэй хүүхдийг элдвлэн эрхлүүлнэ. Хожим өсвөр насанд ирсэн хойноо өөрийг нь элдвлэж байсанд цагаахан гомрохсон. Гэмгүү гомрохол. Эхийгээ химээн андууртлаа ингэрт наалдаж эрхэлсэн миний дүү. Алив шимтээ, өнгөтэй өөдтэй болгоныг түүндээ зориулж худалдан авдаг байлаа. Дотроо хоёр ам тээж, гаднаа хит хитэн амийг тэтгсэн амьдралын эхлэлийн цэг хатгагдав.